мэдээж хэрэг одоо Улаанбаатар хот бол маш их төвжирэлтэй байна. Тийм учраас энэ одоо зам энэ юм дээр анхаарах зүйтэй гэдэгтэй бас ханддаг байна. За нөгөө талаар бол энэ одоо хатан туул орхон онон одоо монголчуудын хамгийн 3 бүрний их газар хинэгч бүс хулгай гэдэг нэг ийм одоо мянган жилийн өмнөөс ингэж ярьдаг байсан ийм байгаа шүү дээ. Тэгээд энэ хатан туул энэ байгаль орчинтой бол байгаль орчны одоо нөхөн сэргийгдэхгүй байх ийм бол одоо маш хүн тусдаг. Тэгэхээр маш сайн судалгаатай байгаль орчны үнэлгээтэй өшөө болж игэл одоо бас өөр хөвлөр байна уу юу. За ялангуяа тэр төмөр зам дээгүүр явуулъя гэд нэг тийм хөвлөр байна лээ. Тэрийг хотын дарга бол энийг бол бид нар мэднэ. Гэхдээ Орос ах нар маань зөвшөөрдгөө юм гэж. Тийм юм гэж юу бахав те. Бүхэл бүтэн тусгаар тогтносон Монгол улс байна да. Нийслэл Улаанбаатар хоттой хаана ямар зам тавихаа бол мэдээж хэрэг энэ улс орон энэ гот нь ард түмэн нь Монгол улсны өөрсдөө шийдэх ёстой байх гэж ойлгож байна. Тэр хөвлөр бол их зүгээр юм шиг санагдаад байгаа юм да. Яг гэхдээ одоо энэ туулын урдны замыг одоо хэрэгжүүлэхийн тулд тэзүү баталсан одоо энэ мэдээж их төсөв мөнгө орсон байгаа. Дахиад өөр зүйл хийх, өөр газраар судалгаа хийх бол дахиад мөнгө орно. Энэ нь одоо эргээд одоо мэдээж хэмжээний хохирол учруулж байгаа тийм. За яг миний хувьд бол одоо хэвлэл мэдээллийн тэр хавийн мэдээлэлтэй байна. Тэр мэдээллээр бол одоо 500 тэрбум төгрөг урьдчилаад өгсөн гэж ярьж байна. Нөгөө компани одоо тийм нөгөө ловер хийдэг одоо нэг тийм жижиг том болгоод яваад байдаг ийм компани байж магадгүй гэж байна. Энэ дээр бол хотын удирдлага энэ төслийг хэрэгжүүлэх гэж байгаа хүмүүс бол маш сайн тайлбарыг өгөх хэрэгтэй. Тий. Ард түмэн ч одоо нэг үе бодвол манай залуучууд чинь энэ тэндээс мэдээллийг олж авч чаддаг болсон байна шүү дээ. Манай хэвлэл мэдээллийн байгууллага. Одоо дэлхийн нийт ч одоо жижигхэн тосгон шиг болсон шүү дээ. Энэ компаниуд нь хин юу хийдгийг. Гэхдээ энэ одоо төслийг энэ өгж байгаа авж байгаа мөнгийг татвар төлөгчдийн мөнгийг өөр ашигтай хурдан төргөн ингээд зарцуулах ёстой. Тэгэхгүй бол за 10 аймагт уурын 100 хийх гээд юу боллоо те. Тэр мөнгө 10 жил 20 жил яваад өнөөдөр ихэд одоо усан тийсээ одоо эс шиг ингээ байхгүй болсон. Тэр Солонгос дээр шүүхтээр хэрүүлэн явж байгаа ийм байдалтай байна. Гэтэл цаана одоо нөгөө хүү явж л байна шүү дээ. Тэгээ 10 аймагуд харуулаад одоо дулааны станцгүй нүүрсний утаатай юм байгаа. Бас энэ үлгэрийг давтаж болохгүй шүү гэдгийг бас хариуцлагатай хэлье. Ардсан намын дотоод сонгуульд ардын намын оролцож байгаа зарим гишүүд ярьж байна. Энэ талаар таны байрсан. За тэрийг бол одоо тэгж яриад байгаа хүмүүсээс нь бол асуух хэрэгтэй. Манайд бол тэр маргаан таслах комисс гэж байгаа. Тэр комиссаар орох бах. Энэ ярьж байгаа хэлж байгаа юмнуудыг бас нотлох хэрэгтэй. Энэ газар бол янз янз л байна. Жишээлбэл манай дээр бол одоо Монголын төмөр замд ажилладаг нөхөр бол их хэмжээний мөнгөтэй яриад тараагаал ингээл улсын их хурлын гишүүний 3 гишүүний эсрэг худлаа мэдээл тараагаал байж ах хэрэгтэй. Байж ах шиг байна. Тэгээд мэдээж хэрэг энэ тогтоолоо бол одоо манай арчилсан намын хорооны гишүүд бол батлаагүй шүү дээ. Тий. Иргэд бол бас их дургуутж илээ. Энэ асуудлыг бол мэдээж хэрэг шалгах хэрэгтэй байгуулгын шалгана бах. Ингээд намаар дамжаад нэг намайг барьцаалаад аваад тэгээ Монгол улсын төрийг ингээд ахаал нөгөө авилгахжуулдаг тий. Ардын намыг одоо хөдөлгөж чадхаа байцсан. Ийм хэсэг нөхдөд бас л арчилсан нам дээр ирж өөрийнхөө үүрийг одоо энэ бүх юмгаа ахиж засаад ахиж одоо Монголын төрийг өөрөө Монголын төр болон хууль хяналтын байгууллагаас ялаас мултрах ийм одоо арга хэрэгсэл болгож ингэж ашиглах вэ гэсэн хардлага гадуур байна. Энийг бол би хуваалцж байна тий. Өнөөдөр одоо бас ингээд засгийн газрын 2 сайдыг тий томилох одоо ингээд чөлөөлөх асуудал. За тэгээ наагур нь хуулийн төсөл чухал асуудлууд хэлэлцэх баг. Одоо бол ингээд чуулган нь ороагүй байна. Энийг та юу гэж харж байна? Гэхдээ энэ засгийн газар маань энэ засгийн газрын ард олонх байгаа юм уу? Ер нь альва нэг засгийн газар бол улсын их хурлын 126 гишүүний одоо ядаж одоо 64 байх ёстой. Ийм одоо энэ ардын нам маань өөрөө 68 судалтай илүү тутуу жижиг намцруудаа нийлүүлээд баг 80 юм байх шүү дээ тий. Ийм байгаа. Гэтэл одоо энэ засгийн газар маань яг ардаа 64 гишүүнтэй бодлого тодорхойлоод ингэ явах юм боломж болж байгаа байна уу? Энэ засгийн газар ч одоо авилга хулгайтайгаар тэмцэж чадах юм уу? Энэ ардын нам чинь чадах юм уу? Энэ одоо авилга хулгайтай бие биенийг одоо ингэ барьцаалаад байгаа юм биш үү гэсэн ийм зүйлийг бол миний вич харж байна, Монголын ард түмэн хараад байж байна. Авилга хулгайтайгаар тэмцэх юм уу, тэрэн дээр живээ дуусгах юм уу гэдгийг харж байна. Тэгээд үнэхээр одоо авилга хулгайтай сайн тэмцэж одоо энэ ард түмний аж амьдралыг дээшлүүлэх юм бол одоо өөрийнхөө засгийн газрын ардталтаа бол олонхийг бүрдүүлж явах ёстой. Тэр үнд зүйл үзэл бодол те энэ улс орны хөгжлийн төлөө
энэ одоо бүх юмаа ярьж ойлгуулж ингэж явах ёстойгоос биш өдөр хоногийн арга цагаад ингэж явж болохгүй л гэдгийг хэлээ. Хууль зүйн сайд нь хүртэл одоо энэ ажиллах холбоотой холбогдсон байна шүү дээ. Тэгэхээр ер нь хууль зүйн салбарт ийм хүн байх хэрэгтэй юм уу? Таны хувьд одоо намын бүлэгтийг ажиллах одоо ажиллаа өгөөд шалгуулах хэрэгтэй гэсэн байр суурьтай байна уу? За ер нь яг нөгөө шүүх хяналтын шүүхийн байгууллагаар одоо гин буруугийн тогтоогоо бол хэнийг ч одоо гин буруутай гэж болохгүй тэрийг барьж байна. Мэдээж гэхдээ тэр ёс суртахуун гэж нэг ёс зүй гэдэг нэг юм байх хэрэгтэй. Ёс зүйгүй болохоор ч ийм болчиход байна шүү дээ. Нөгөө ардчилсан улс хооронд ёс зүйтэй ийм улс төрчид бол би төдгөлзөө шалгуулъя, очоо шалгуулъя, би ингэж байж болохгүй гэдэг. Ийм зүйл бол одоо энэ өнгөрсөн 2 жилийн хугацаанд энэ 126 гишүүнтэй парламентаас ерөөсөө гарсангүй. Энэ 126 гишүүнтэй парламентаас бол нэг 20 хүн очоо шалгуулахад бол улсын их хурл бол хэвийн үйл ажиллагаа явуулна шүү дээ. Ийм үйл ажиллагаа хэн ч явуулахгүй. Тийм учраас Монгол улсын их хурлд Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн барьсан энэ хуулийг бол хилцэх ёстой гэж би үзэж байгаа. Тий. Тэгэхээр хуулийн хурдны замтай холбоотойгоор та ямар байр суурьтай? Би байр суурь илэрхийлсэн.